Энэ жилийн хавар бол энэ өвөлжилт хүндэрсэн аймагуд бол бүр онцгой илүү хүнд хавар болно. Өдөө ч хаямных энэ дэр бүр маш урд урдаас илүү бэлтгэлтэй байх хэвээр. Саяны шуурга бол маш том нэрмэс боллоо. Энэ бол нэг жоохон одоо өнгөн хөрс тэр чигээрээ хөрсөн дээр байдаг энэ нэг өвсөн бүрхүүл жоохон юм засан дор байсан энэ тэр чигээрээ хазар өвсөн тэр бүгд хийсэн явцсан. За ингээд малын хамар хатгах хэлгэн байхгүй болсон шүү. Ялангуяа энэ Төв аймгийн Уртлын сумдууд дунд говийн нутаг тэр чигээрээ. Тэгэхээр энэ дээр бэлэн байдалтай байгаа энэ Улаанбаатарын нэг хотын одоо гэр хорооллын гудамжны хөрс шиг энэ хөрс бий болсон шүү. Тэгэхээр энэ мал аж ахуй бол онцгой эрсдэлд учирсан. Энэ дээр засгийн газарт асуудлаа, их хурлд асуудлаа сайн танилцуулж бэлэн байгаарэ гэдгийг хэлье. За энэ бэлчээр байхгүй болоод энэ Төв аймгийн нутагт энэ маш олон одоо аймгийн мал отороор орж ирж байгаа. За одоо ингээд цас хайлаад гарах болж байгаа. Гэхдээ гарахгүй л байна л да. Очоод идэх юм байхгүй. Тэгээд тэрэн дээрээс нь дайны хажуугаар дажин гэдэг шиг энэ Улаанбаатарын одоо зүгээс, Улаанбаатар хотын зүгээс, энэ Яамдын зүгээс энэ Төв аймгийн сумдуудын тухайлж хэлэх юм бол Төв аймгийн Эрдэнэ, Батсүмбэр, Баянчандман, Сэргэлэн сумдын нутгаас улсын тусгай хэрэгцээнд авнал гэхийн өшөө юм хүм байгуулалт гэх ингээд газраас нь дандаа уул талаар нь маш их хэмжээний газар авах гэж ингэж одоо доттолдог явдал үүсээд байна. Хамгийн сүүлд ихтэл энэ өнөөдөр өчигдөр Төв аймгийн Сэргэлэн сумаас 22 мянган га газрыг улсын тусгай хэрэгцээнд авна гэдэг. Энэ дээр хариулт авмаар байна. Ерөнхий сайд их төлөөлчгийн хариултын барилга хот байгуулалтын яамнаас бас хариулт авмаар байна. Энэ байдлаа болоо. Одоо энд чинь амьдрдаг малаа маллаад байж байгаа тэнд байгаа иргэдэг тэгээд яах юм? Өмчлөлийн өвлжэ хавж байгаа газруудыг яах юм бэ? Хойноос ирээд хот миний хотон дөрөд хон миний их гэдэг шиг юм болж штт. Энэ дээр бол Төв аймгаас сонгогдсон улсын хурлын гишүүний хуваар бүх асуудлыг тавьж Төв аймгчдын иргэдийн талд байна гэдгийг хэлье. Энэ холбогдох яамдууд нь энийг анхаараарай. За энэ үрийн асуудал. Хаврын тариалт цуг орж ирж байна. Одоо энэ нөгөө хүрээлэн үрийн аж ахуй, үрийн урамшуул гэдэг зүйлүүд дээр ямар бодлого явж байна вэ? Яг нэг үгэлхэд тариаланчд төр хаврын тариалтын чинь үр бэлэн юм уу? Хэдэн хувийн үр бэлэн байгаа? Үр маш дутуу байгаа. Дээрээс нь үрний үн одоо тэнгэрт толлаа шүү дээ. Энэ дээр ямар бодлого барьж, ямар компенсац хийж явуулах вэ гэдэг асуулт байна. За хоёрдоорт маш тодорхой хариулт өгөөрэй. Өнгөрсөн жил энэ газар тариалан салбар 150 тэрбум төгрөгийн хөнгөлтөө зээл өгнө гэж баахан юм явсан. Яг хэдэн хувьтай байна одоо гүйцэтгэл нь? Дахиад За 1 минут. 10 их найдын хүрээнд хөдөөчхөн салбар 500 тэрбум мэтр гэж том тоонууд яваадах юм. Газар тариалан дээр 100 нэмэгдлээ гэсэн урдных чи хэдэн хувьтай байгаа? Энийг яаж цагт нь хүргэх юм бэ? Энэ дөр тодорхой асуулт. За хүнсний ногоон дээр ганцхан төмснөөс бусд дээр бол энэ хувь нь бүр буугаад бүр доошоо орлоо. Одоо 46% руу орсон гэдэг энэ тоон дээр гарч байна. Яг одоо амьдрал дээр бол энэс ч бага байгаа. Хуучин нэг 53-аас 57% хангамж яваад байгаа гэсэн статистик тоонуудаа хараараа. Энийг энэ жил хэд төрөхөөр төлөвлөсөн юм бэ? За дахиад Төв аймгийн энэ туулгалд дагсан Улаанбаатар хотоос доошх сумдын асуудал, Алтан Болог өндөр ширээтлүүн. Одоо нөгөө цэвэрлэх байгууламжийн гарж байгаа үнэр, нөгөө лагийн асуудал. Арширны зохицолбор үйлдвэрийг дархан руу явуулъя гэсэн хөдөө аж ахуйн яам дээр улсын төрлөө шилжүүлсэн гэсэн энэ төрлөө шилжүүлсэн ажил мэд цахан сайдын одоо харьяан дээр зөвлөхийн эрхлэх асуудал болоод явж байгаа. Энэ асуудал дээр яг ямар За райн дөрөв мэд цахан сайд. За туван гишний асуултанд хариулъя. За энэ жил бол хаврын тариалтанд бэлтгэж нийтдээ хөдөө аж ахуй дэмжигсэн гаар Орсын улбаны усаас нийт 3 аж ахуйн нэгжээр дамжуулаа 12 мянган тонн үрийн будаа. За дэмжигсэн дээр өөр дөр нэг 5 орчим мянган тонн байна. Ингээд нийтдээ бидэрт 16 мянган тонн үрийн будааг бол одоо тариалт эхлэхээс өмнө бэлэн болгоно. Тэгэхээр энэ бол хаврын тариалтанд дунджаар нэг 40-50 мянган тонн үр хэрэгцээтэй болд. Энэ жил бид нэр 30 орчим хувийн одоо үрийн шинжилгээ хийнэ гэсэн энэ тооцоогоор
бэлтгэл ажлыг хангаж байна. Ер нь иргэжлээс одоо өрөө үйлдвэрлэл болон өрийн урамшууллыг бий болгох чиглэлээр тогтолцоог бий болгоно. За өнгөрсөн жил газар тариалангийн салбар 150 тэрбум төгрөгийн санхүүжилт зээлийг хөгжлийн банкар дамжуулж гаргасан. Энэ нь 76 орчим тэрбум төгрөгийн зээл гарсан 833 аж ахуй нэгж хамрагдсан. Энэ салбарт оролцогч нийтдээ 1400 орчим аж ахуй нэгж байгаа. Тэгэхээр энэ жилийн хүрээнд энэ зээлийг 100 тэрбумыг гаргаж байгаа маа. 3 үеийн хөдөлгөөр. За 500 тэрбум том тоонууд гэж энэ том тоо биш эднэр бодиттой хэрэгжид гарах зүйлүүд газар тариалан дээр 100 тэрбум 3 үеийн хөвтөд ноос ноолор үйлчлэл дээр 200 тэрбум малчтыг дэмжих банкудаар явдаг малчтчгэлсэн зээлийн бүтээгдэхүүний зээлийн хувь 3 болох замаар ингээд их усрууд нь шидэгдэт гарч байгаа зэйлүүдээ. За дархан дээр арширны зохицлын хувийн аж ахуй нэгжүүд 4 үеийн шлийн өрөөнд энийг шийдвэрлсэн. За энэ ажлын өрөөнд хийж байгаа одоо их усрыг бүрдүүлэх санхүүжилт бий болох чиглэлээр ажиллаж байна. За энэ хүрээнд бол одоо хувийн шлүүдийн хийсэн ажлыг тэнд бас төсвийн тухай хувь зөрчигдсэн асуудлууд байгаа. Тийм учраас төрийн өмчит компани байгуулж тухайн хувийн хвшил дээр хийгдсэн хөрөнгө оруулалтыг аудитын дүгнэлт гаргаж үндэсний аудит дээрс гарсан зөвлөмжөнд дагуу дүгнэлт гарсны дараа хийгдсэн ажлуудыг нь тэр аж ахуй нэгжрүү шилжүүлж явах цагаар ингээд энэ ажил цааш хөргөлтэй явна. Энэ хүрээнд бид нар бол одоо донор орнуудаа мөн одоо Европ жишээ нь Европын зэргийн босголтын банк бидэртэй ярьсан асуудлууд сонгуулийн хүсрэг шийдвэрлэх талаар яриа хэлцлийн асуудлууд бол хийгдэд явж байна.